Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын батлан хамгаалах тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ийн 1-ийн 5 дахь заалт Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэх тухай үндсэн хуулийн цэцийн 2018 оны 1-р сарын 01-р дүгнэлтийг үндсэн хуулийн цэцээс 2018 оны 1-р сарын 31-ний өдөр Улсын хурлд ирүүлсэн. Хууль зүйн байнгын хороо 2018 оны 2-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа дээрх асуудлыг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 32-р зүйл заасан журмын дагуу хэрэгжлээ. Монгол Улсын батлан хамгаалах тухай хуулийн 12-р зүйлийн 12-ийн 1-ийн 5 дахь заалт Монгол Улсын цэцийн тухай хуулийн 20-р зүйлийг зөрчсөн байна гэсэн үндсэн хуулийн цэцийн 2018 оны 01-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр хүлэн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцийн 2018 оны 01-р дүгнэлтийн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.